Сайн байцгаана уу? Та нарт энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэхэн Буйнагийн болонгаар уулзж байгаадаа маш баяртай байна. За, шинэ он гарахад ердөө 30 хүрэхгүй ханаг үлдсэн байна. За, та нар маань 2026-ыг үзүүлээд өгөндөө бүх хүслээ биелүүлнэ гэж бодож байгаа бол энэхүү бичлэгийг дуустал нь үзээрэй. За, мөн бичлэгийн төгсгөл та нартаа нэгэн сюрприз болон өнгөрсөн бичлэгэн дээр амлсан ялагчаа бас шалгаруулах болно. Шинэ жилээр хүн болгон өөрийнхөө хүсэл мөрөөдлийг тодорхойлж дараа жилдээ үзүүлээд өгөндөө өстө бүх хүслээ биелүүлэндэ гэж боддог боловч нийт хүмүүсийн 99% нь 1 сарын 14 гэхэд аль хэзээ өөрийнхөө зорилго мөрөөдлөө мартаад хэвийн амьдралдаа орсон байдаг. Тэгвэл энэний цааш шалтгаан нь юу юм бэ гэхээр тухайн хүмүүс маань төлөвлөгтөө буруу төлөвлөсөн аль эсвэл төлөвлөгтөө хангалттай хугацаа өгч чадаагүйгээс болдог. За, миний хувьд ч гэсэн адилхан оюутан байхдаа анх төлөвлөж эхэлж байхдаа мэдэхгүй учраас 12 сарын 31-нийг дөхүүлж агаад ер нь бараг л 12 сарын 31-нд бүх хүслээ бичээл нөгөөх нь хэдхэн секундын дараа он гарангуут л ерөөсө бүх юм өөрчлөгдчих юм шиг гиннээр итгэдэг байсан. Гэтэл бидний бие физиолог маань тэгж ажилтгүй биднэрт тухайн төлөвлөгөөг хүлээж авах биелүүлэхт маань тодорхой хугацаанд бие, оюун санаагаа, сүнслэг бие бэлдэх ёстой байт юм байна. За, тэгэхээр өнөөдрийн бичлэгийг үзэж байгаа та нар маань маш азтай гэсэн үг. Дэлхийд ирэх хүмүүсийн 99%-аас нь төрүүлж алхам хийгээд энэ 3хан асуултанд хариулахад л та шал өөрөөр удаан хугацаанд 2026 оныхоо хүсэл мөрөөдийг биелүүлэх арга аргачлалаа аль хэзээ олоод түүнийхээ зуршлуудыг нь хүртэл тогтоогоод 2026 онд бэлтгэлтэй орно гэсэн үг. За, тэгэхээр гой сонсогдож байна уу? За, тэгвэл хамгийн ихний алхмаа хийцгээе. За, та нартай би асуултуудыг нөгөөе. Та нар маань өөрийнхөө хүссэн дэвтэр дээрээ эдгээр асуултанд хариулаад бичээрэй. За, миний хувьд бол 9 цагаан хүслийн өмнөх жилийн дэвтэр дээрээ энэ эдгээр асуултанд хариулаад бичсэн байгаа. За, тэгээд хамгийн ихний асуулт бол өнгөрсөн жилийг нэг үгээр дүгнэх юм бол танд ямар үг санаанд орж ийн вэ? Өнгөрсөн жил танд юу авж ирсэн? Юу өөрчлөгдсөн? Хамгийн том зүйл нь юу байсан бэ гэдгийг бичээрэй. За, тэгээд энэ хариултаа бас комент хэсэгт бичиж үлдээгээрэй. Яагаад гэвэл хүн болгоны 2025 он их өөр өнгөрсөн байх. За, та нартаа сонирхолтой үүднээс миний хувьд бол амьдралын минь бүр үнэт зүйл үзэл өөрчлөгдөх хэмжээний том дэвшил өөрчлөлт авч ирсэн баг ид шид гэж хэлж болохоор ч юм уу да тийм үгээр тодорхойлохоор жилвэсэн. Өмнө нь та нартай хуваалцсан могоо жил ер нь маш том хувьсэл авч ирдэг ийм харагдахгүй байгаа ертөнц рүү хүмүүсийг илүү ингэж оруулахад түүнд итгэхэд амьдралд нь тийм төсөөлөөгүй бодит амьдралаас өөр зүйл тохиолдож магадгүй жил гэж хэлжсэн ч яг миний амьдрал тийм зүйл болсон. За, илүү сүнслэг биений хувьд гэх юм уу сүнслэг амьдралын хувьд маань бүр тесрэлт хийсэн. За, миний ингээд одоо хүртэл ингээд амьдралдаа итгэдэг байсан зүйлээ бас иймч байж болох юм биш үү гэж өөрөөр ботход хүртэл хүргэсэн тийм дэвшил, энийг аль би дэвшил гэж хэлэн дэвшлийн жил болсон. Тэгээ та нар маань бас өөрийнхөө 2025 оныг юу гэж тодорхойлж байгаа бичээрэй. За, хоёр дахь асуулт нь бол та 2025 онд өөрөөрөө бахархах ямар зүйл хийсэн бэ? Ямар зорилго төрсөн бэ? За, 3 ч биш болно, хүснээрээ бичиж болно. За, дараагийнх нь та 2025 онд хамгийн их талархаж байгаа зүйлээ бас бичээрэй. За, хамгийн багадаа 3 зүйл бичээрэй. За, юу ч байж болно, хамгийн танд талархууштай, аз жаргалтай хүн байж болно, мөчүүд байж болно, тохиолдсон үйл явдлууд байж болно. За, мэдээж өнгөрснөө бид нар дүгнэж эндээсээ бас суралцахгүйгээр бол жил өнгөрөхгүй. Тийм учраас 2025 онд танд хамгийн сургамжтай байсан зүйл юу байсан бэ? Тэрийг ямар нэгэн таны алдаа ч юм уу тэгж сөргөөр биш айл болох сайнаар хараад би энэ зүйлээс юу сурсан бэ гэдэг тийм үйл явц танд юу болсон бэ гэдгийг хариулаад өчээрэй. За, ингээд бүгдээрээ 2025 оноо дүгнэлээ. За, энэ дундаас бидний дараагийн алхам, хамгийн чухал алхам болох авч үлдэх, тавьж явуулах зүйлсийнхаа жигсаалтыг гарганаа. За, энэ бол хамгийн чухал хэсэг нь саяны эхний даалгаврыг хийсэн зорилго маань энэ хоёр дахь даалгаврыг хийх шалтгаан байсан. За, тэгэхээр авч явах таны амьдрал дэм болсон, ажилсан. За, яг энийгээ би дахин давтаад хийх зуршил байж болно, тийм ээ. Эсвэл таны найз нөхөд байж болно, танд урам өгдөг орчин тойрон байж болно, тийм ээ. Танд яг дэвшил авж ирэх 3 зүйл нь юу байсан бэ? 2026 онд аваад явах зүйл нь юу вэ гэдэг нэг 3 зүйл бичээрэй. За, нөгөө талд нь бол орхих энэ 2025 онтойгоо орхиж тавьж явуулах зүйлс юу байсан бэ гэдгээ бас бичээрэй. Хамгийн багадаа 3 зүйлийг бичнэ. За, миний хувьд бол бас
ер нь бас гомдол ер нь сургамж их байсан 2025 онд. Тэгээд тэр сургамжтайгаа холбоотой ер нь өөрийгөө буруутгасан мэдрэмж тийм ээ. Хин нэгэнд гомцсон мэдрэмж тэр сэтгэлийн дараанууд айл болох чөлөөлж тавьж явуулж байгаа. За авч явах зүйл маань гэвэл мэдээж төлөвлөх, өдөр болгон төлөвлөх, жилээр төлөвлөх, мөрөөдлийн самбараа хийх гэх мэтлэн, за эрүүл амьдралын хэвшил гэх мэтлэн. За авч явах зуршлуудаа би бас та нартай 2026 оны 1 сард бүгднийг хуваалцах болно. За тэр бол та нар маань өөрийнхөө тий миний амьдралд хамгийн дэвшил авч ирсэн зүйлс юу байсан бэ? Мөн таны энергийг ингэж багсгаж байгаа тий эсвэл одоо уулзгаараа таагүй санагддаг хүн ч юм уу тийм ээ эсвэл ингээд та өдөр болгоо ингээд гэрээ цэгцтэй байлгая гэж бодож байгаа ч гэсэн болохгүй байгаа бол түүнийгээ орхиод одоо шин зуршлыг бүтээхэд төлөвлөх нь байна. Тэгэхээр ийм байдлаар 3 зүйлийг бичээрэй. За ингээд өнгөрснөө дүгнээд за авч явах зүйлсээ тодорхойлсон бол за одоо дараагийнхад нь мэдээж бид нэр 2026 онд төлөвлөх хэрэгтэй. Төлөвлөгөөний хэсэг бол маш том хэсэг байгаа. За төлөвлөхөд биднэрт мэдээж бас маш олон туслах зүйлүүд хэрэг болон за та нар маань аль хэзээ 2026 оны хүслийн дэвтрээ захиалсан бол хэвлэлдээсээ гарсан байгаа. VAD Art Studio-с очиод авч болно. За энэ жилийн дэвтэр маань бол 9 цагаан хүслээ олоход туслах ийм бясалгал асуултуудаа гарсан. Тэгэхээр хүслээ олоход таныг илүү дотоод ертөнцтэйгээ холбогдоход илүү туслах тийм асуултууд мөн маш өөр тийм шинэлэг дизайнтай гарсан байгаа. За тэгээд та нар маань дэвтрээ авсан бол дэвтэр дээр бичиж болно. За дэвтэр аваагүй хүмүүст маань өөрийнхөө төлөвлөдөг ямар ч дэвтэр дээр бичиж болно тийм ээ. 2026 оны төлөвлөгөөг хамгийн чухал нь 2025 оныхоо 12 сарын 15-наас өмнө хийвэл их зүгээр байдаг. Яагаад вэ гэхээр 15-наас хойшоогоо бид нар ийм баярын сезонд ороод гэр бүлээрээ баярлах гад энэ тэнд шинэ жил дөрөгдаад ингээд сошиал медиараа оронгууд тэр чигтэл биднэрт одоо баярын сезон тий бүх хүмүүс баярлж байгаа ингээ харуулад байдаг учраас бидний тархи маань аль хэзээ ингээд баярт ингээд одоо дагагдаад явцдаг гэх юм уу. Гэтэл 12 сарын 15-наас өмнө хэдүүдээ төлөвлөчих юм бол арай тийм сэтгэл хөдлөл эмоц ороогүй байх та илүү одоо өөрийнхөө дотоод ертөнц рүү нэг өнгөх биднэрт нэг илүү бодох тий эсвэл байгаль гарах ч юм уу тийм хугацаа гарч байгаа. Тийм учраас та нарыг айл болох 15-наас өмнө төлөвлөөрөө гэж зөвлөе. За тэгээд төлөвлөхөд юу хэрэгтэй байдаг вэ гэвэл өөрт одоо хамгийн чухал хэрэг болдог зүйлсээ бас та нартай хуваалцъя гэж бодлоо. За надад бол мэдээж 12 сарда багтаж мөрөөдлийн самбараа хийдэг, эх жилийнхаа төлөвлөгөө гаргадаг. За тэгээд түүнд хэрэгтэй бүх зүйлсийг олохыг хичээдэг. Ялангуяа дэлгүүр орж дэвтэрнүүд харах их дуртай, өнгийн балнууд авах дуртай, мөрөөдлийн самбартаа хэрэгтэй зурагнуудыг цуглуулах, химэл оюун ухаан дээр хийх гэх мэтлэн ер нь бараг нэг 14 хоногийн хугацаа зарцуулдаг. Тэгэхээр тэдгээр зүйлсийгээ нэгтгээд та нартай бэлтгэн ихэнд амлсан ясаараа ийм төлөвлөгөөний багц гэдэг ийм бэлгийн багц гаргасан байгаа. За энэ дотор маань юу байгааг хамтдаа задлж үзье. За тэгээд миний хувьд одоо жил болгон одоо шинэ жилээ төлөвлөхөд тусалдаг бүх зүйлсийг за энэ байв зүгээр юм байна, энэ байв зүгээр юм байна гэд маш олон дэлгүүр хийсч олдог зүйлсийг бүгднгийн нэгтгээд энд хийчихсэн. За тэгээд задлж үзэхээс өмнө бас нэг сонирхолтой зүйл хэлье. За хэрвээ та нар маань ер нь төлөвлөхдөө нэг тусламж хэрэгтэй байдаг бол хаанаас эхлэхээ мэдэхгүй байдаг бол маш гоё мэдээтэй. Энэ бэлгийн багц маань 100хан ширхэг гарч байгаа. Гэхдээ хамгийн түрүүнд захиасан энэ бэлгийн багцтай ийм VIP сургалт зарлагдж байгаа. Тэр маань 2025 оны 12 сарын 14-нд Улаанбаатар хотноо Аюур таварт болно. За би дэлгэрэнгүй мэдээллийг тайлбар хэсэгт оруулж ий. Тэгэхээр хамгийн түрүүнд энэ VIP одоо тикетийг захиалсан хүмүүс маань тухайн сургалтанд Улаанбаатар хотод ер нь 50 хүний судалтай болохоор 50 хүн. За үлдсэн 50 бэлгийн багц нь бол онлайнаар та нар маань эсвэл VAD Art Studio-д очиод авах бүрэн боломжтой. За тэгэхээр сургалтанд ирэх хүмүүст маань одоо ширээн дээр нь ингээ бэлгийн багц нь аль хэзээ байж гэн. За энэ дотор нь юу байх нь бүгдээрээ харцгаая. За би өөрөө бас та нартайгаа хамт одоо яг задлж үзчихье. Дэлгүүрээс ирээ задлж үзээгүй байгаа. За бид нэр аль болох пластик уутнаас зайц хийгээд ийм одоо дээр үед нэг ийм бэлгэний уутыг ийм нэг тороор хийдэг гэсэн шүү дээ. Одоо цаасаар гэх юм одоо гоё бор тийм дулаан цаасаар тийм цаасаар хийсэн байгаа. За хамгийн түрүүнд юу байх вэ гэхээр
Хүсний самбар байгаа. За энэ маань ийм хатуу ингээ ардаа хуулаад хаанч нааж болохоор хандааш нааж болохоор за энэ хүсний самбар бол маш онцгой. Яагаад вэ гэвэл анх удаага 9 цагаан хүсний ийм самбар гарсан байгаа. Тэгэхээр 9 цагаан хүслээ тус нь одоо та олоод тэгээд тэрэндээ тааруулаад зургуудаа наагаад за тэгээд ингээд ханандаа шууд наах боломжтой ийм гоё хүсний самбараа оруулж өгсөн. Яагаад гэхээр хүсний самбарыг энд тэндээс хайгаад хайчлаад наах ер нь хэцүү байдаг. За тэгэнгүүтээ хүсний самбарт зориулсан өмнө жилүүдийнхээс 2 дахин том ийм гоё стикер энэ жил хэвлсэн байгаа. За энд 9 цагаан хүслийн гоё өрөөлүүд нь байна. За тэгээд өмнөх угсаатны зургууд байна. Угсаатны дээлтэй. За тэгээд энэ дээр бол тань төлөвлөхөд одоо туслах маш гоё ийм зурагнууд тэгээд сарууд нь бас энд байна. Ингээд одоо би чи нэг зурхад их муу хүн учраас ер нь стикерээр аль болох мөрөөдлөө bijүүлж ингээд амжуулах дуртай. Тэгэхээр та нарт мань натай адилхан бол энэ стикерүүд минь ийм гоё томоор гарсан байгаа. За бас нэг гоё. За зүйл нь юу вэ гэхээр 12 сарын ийм календар одоо 12 сарын төлөвлөгөөний бас нэг ийм самбар гарсан байгаа. За тэгэхээр та нар маань энэ самбараа хүсний самбартайгаа хамт ашиглаж болно. Би ер нь өөрөө сараар төлөвлөдөг учраас ийм сарын төлөвлөгөөгөө уг нь дэвтэр дээрээ хийдэг. Гэхдээ дэвтэр дээрээ ингээ нэг үчлэн зурхад жоохон төгтөө байдаг учраас тэгээ байнгын эргүүлж харах шаардлага гардаг. Тэгэхээр энэ одоо 12 сараараа төлөвлөхөд энэ самбарыг хажууд нь бас бэлтгэсэн. За энэ бол ингээд бэлгийн багц авсан хүмүүс үн төлбөргүй очиж байгаа. За энэ жилийн бэлгийн багцад маш нандин нэг зүйл гарсан байгаа. За та нарт минь харагдж байна. Энэ бол хүсэл биелүүлдэг үнэртэй. За та нар маань намайг мэднэ би үнэртэй ус хэрэглэж чаддаггүй. Ер нь харшлаад байдаг. Багасаа харшилдаг байсан учраас ер нь үнэртэй ус хэрэглэж чаддаггүй. Тийм учраас өөртөө ингээд 5 жилийн өмнөөс эхлээд ийм үнэртэн жил болгон өөрийнхөө мэдрэмж тухайн одоо эмоцтой тааруулаад ийм үнэртэн хийдэг. За тэгээ энэ мань бол инээрийг хамгаалдаг. За тэгээ маш сонирхолтой нэг судалгаа хуваалцахад одоо бидний мэдрэхүүн эрхтэн дотроос тийм ээ 5 мэдрэхүү дотроос хамгийн богино хугацаанд далд ухамсарт хүрж нөлөөлж чаддаг зүйл маань үнэр байдаг. Маш сонирхолтой. Бид нар үнэрээ нэг сайн ашигладаг ч гэсэн үнэр бидний өдөр тутмын амьдрал шууд нөлөөлж идэг. Хамгийн сонирхолтой нь юу вэ гэхээр ихэнх хүмүүс хань болох хүнээ одоо хань ээжтрээ тийм ээ нөхрөө эхнэрээ сонгохдоо ихэвчлэн үнрээр нь сонгосон байдаг. Тэгээ тэрийг мэддэггүй. Яагаад ч юм тэр хүн татагдаад идэг тэр нь ихэвчлэн тухайн хүний үнэр байдаг. Гэхдээ тэр нь одоо нэг үнэртэй усны үнэр биш шүү дээ тий. Хөлс дарагч ч юм уу тэрний үнэр биш. Тухайн хүний арснаас нь ялгарч байгаа тэр үнэр байдаг. Тэгэхээр энэ жилийн бэлгийн багцанд маань ийм яг хүсэл биелүүлэх таны аавра гэрлэн бүрхүүлийг идэвхжүүлэх, хамгаалах, за ухамсар зөв бэлгийг дээшлүүлэх гэх мэтлэн ийм амин тоснууд дээр ингэж одоо ургамлын 100% амин тоснуудаар бүрдүүлсэн ийм үнэртэн байгаа. Та нар маань мөрөөдлөө тодорхойлохдоо за эсвэл зүгээр өдөр тутамдаа үнэртний орондож хэрэгжилж болно. Тэгээд би энэ үнэртэн 100хан ширхэг хийсэн 100-аа өөр үнэртэй. Суур нь бол адилхан яг хүсэл биелүүлэгч нь адилхан. Гэхдээ яг тухайн хүнд хамгийн хэрэгтэй байгаа эмоцийг нэмэгдүүлэх нэг тосыг ингээд 100 өөрөөр хийсэн. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн хүнд одоо зүүн совинд дутагдж байгаа бол тухайн тэр тосоо олоод аваасаа гэж бодоо. Тэгээ 100 адилхан учраас яг та ингээд аль ширээн дээр суух хаана очих хэвээр энергиэрээ татаад энэ өөр хэрэгтэй энэ үнэртэн авах байх гэж бодож байна. Энэ бол миний амьдралдаа анх удаа хийж байгаа. Тэгээ маш их сэтгэлээ шингээж өдөржин бясалгаж хийсэн ийм үнэртэн байгаа. Тэгээ 100 хүнд л очих юм дээ. Тэгээд хүслийн дэвтэр маань бол одоо ингээд 100 хүслийн бэлгийн багцанда бүгд орсон байгаа. За хүслийн дэвтрийг та нартай саяхан танилцуулсан. За энэ бол хараа хүслээ биелэл болгоорой гэ хүсэл биелүүлэх бал энэ маш гоё гардаг үзэг байгаа. Би ер нь үзгэн дэх дуртай хар өнгийг за ийм бал орж байгаа. За тэгээд энэ жил болохоор би нөгөө өнгөөр тодолж төлөвлөгөөнүүдэ гаргадаг учраас бүх ингээ бэлгийн багцанд маань ийм 2 өнгийн маш гоё бодог орсон байгаа. Бодгон бал гэх юм одоо тэгээд энийгээрээ би тэгэд бас өөрсдийнхөө хүслээ бичгтээ ашиглах боломжтой. За тэгээд ийм гоё бэлгийн одоо ийм цаасанд очих нэ. За тэгээд энэ батыг авсан хүмүүстэйгээ
12 сарын 14-нд бүгдээрээ хамтдаа эх жилийнхаа хүслийн самбарыг хийгээ. За тэгээ би та нартаа хүслээ яаж зөв тодорхойлох уу, ямар хүсэл биелдэг, ямар хүсэл нь биелдэггүй вэ? Түүнийг биелүүлэхийн тулд бид нэр анханасаа яаж хүслээ бичих ёстой, мөн далд ухамсартаа хүслийг оруулахын тулд ямар өдөр тутмын дадлуудыг хэрэгжүүлдэг. За тэгээ далд ухамсартаа мөн ойрхон одоо тий далд ухамсараа илүү ашиглаж болох, зүн сонгоо нэмэгдүүлж болох мэдрэхүүн аргууд, за бясалгал гэх мэтлэн ийм сэдвтэй хичээл орно. За тэгээд та нар маань хамгийн түрүүнд бэлгийн багцаа захиалсан хүмүүс маань тэгээд 14-нд уулзах нь. Гэхдээ бэлгийн багцаа захиалаагүй хүмүүс маань ч гэсэн хэрвээ хүслийн дэвтэр авсан гадаад дотоодоос орон нутгаас хүслийн дэвтэр авсан хүмүүс маань 9 цагаан хүслийн дэвтэр гээд группт ороорой. Тэр группт маань мөн 14-нд орох хичээл маань лайв хэлбэрээр шууд тухайн групптэй бас орноо. За тэгээд 1 сард 2026 оны 1 сарын эхний 7 хоногт та нартайгаа 7 хоногийн туршид бас хүслээ биелүүлэх челленж явна. Өдөр болгон шинэ бичлэг орно. За тэгээд тухайн бичлэг дээр бясалгал орж ирнэ. За энэ жил та нартай сая хальт хуваалцсан миний нөгөө сүнслэг биений хувьд бүр маш том тесрэлт болсон. Ер нь амьдралын маань зорилго бас их өөр болсон гэх юм да. Нэг амьдралдаа нэг хүний нэг мөчлөг байдаг да. Ингээд нэг өөрчлөгддөг. Тийм мөчлөгдөө ойрцсон. Тэрний маань шагнал олж юу ирсэн бэ гэхээр 9 цагаан хүслийн ерөөл маань ингээд их язгуур одоо хамгийн тэр монгол хэлний охь болсон тэр одоо хамгийн өндөр инерцтэй өгнүүд гэх юм одоо үйлдлийн давтамж нь хамгийн хүчтэй монгол хэлний тийм үгсээс бүрдсэн тийм ерөөл одоо хүсэл олгон дээр нь 9 цагаан хүсэлээр зориулсан тийм ерөөл бид нар олсон. Одоо тэгээд тэр ерөөлөө эхний 2026 оны эхний 7 хоног та нартайгаа бас хуваалцнаа. Тэгээд тэрнтэйгээ хамт байгаараа. За тэгээд саяны 3 алхмаа хийсэн хүмүүс маань цэнхэр өнгийн эможи комент хэсэгт үлдээгээрэй. За тэгээд та нар маань бас 12 сарда өөр ямар бичлэг үзмээр байгаагаа комент хэсэгт бичээрэй. За та нартайгаа дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай.